хоёлын брэнд нь жоорт дэ чи нэг болж байгаа. Хм. Чи хоёрт а би чам нөгөө нэг гоё юм оруулах гэдэг байхгүй. Окей. Вау. Гадаастай амар байна. Damn. All right. So. Сайн байна цаано. Миний хайрт үзэгч нар мэн. We're rolling. We're rolling. Yeah. Hi. Hi, right. Hey, Sasano. Hi. За сайн байна цаано. Hey, like хитэн хэр удаан хугацаа үлдсэн бэ? Хоёлаа хамгийн сүүлд чиний хэлсэнчлэн Halloween нар уулцсан байна. Тэрнээс хойш үлээс уулзаагүй байна. Тэгээд өнөөдөр Нобатайгаа уулзаад тэгээд энэ сайхан сансатыг хамтдаа үзээд тэгээд энэ амар гоё номныхоо амар гоё дурсан битгий ойлгох гэдэг. Хэнтий. Тэгээд энэ амар гоё номныхоо чаптрыг ийг хүү хааж байгаа даамир баяртай байна. Ингэ л хатчих. Хала, дуслаа, явлаа. Тэгээд хамтаас үзэгч нартаа энэ амар гоё. Оо яна ясан дээр. Окей. Эхлээд мутишн дуурайт бичвөө. Зөв нэг техник алдаа галлаа. Тэгээд ямар ч байсан энэ амар гоё. Бас нууцаанаа. Би гоё. Чиний яагаан тэнгэр доор. Хоёр. Ямар ч төсөв үзсэн байлаа. Хамт байсан, үзсэн, коммент хийсэн, хамт инээлсэн. Тэгээд хоёр зөвлөгөө өгсөн. Тэгээд юу нэг дэмжсэн. Билэрэ дэмцэн, мессеж дэмцэн, цагаараа дэмцэн, наваараа дэмцэн бүх хүмүүстээ баярлалаа. Амар гоё хамт хөгжлөлтэй цагийг өнгөрүүлж чадсандаа амар амттай болон баяртай байна. Тэгээд Нобата, Ирээдүйд бүх юмд наад чаргал сайн сайхан бүхнийг хүсье. Амжилт хүсье. Мундаг залуу, мундаг найз. Тэгээд вау. Наа гэдэг юм байж байгаа бүгд нь хэлж байгаа. Ер нь хэлсэн. Саний минь зум юм болохгүй наа рекордер маань тэгээд. Цагаан гэжтэй. Тэг. Яа тэгээд хойлоо нэг хэдэн эпизод ярьж байгаа юм. Тэр хамгийн анхныхаа эпизодыг Happy Hour Vlog эхлүүлээд хамгийн анхныхаа эпизодыг Санта Моникад хийсэн. Тэг яг сүүлийнхээ эпизодыг өнөөдөр бас Санта Моникагаас дуусгаж байна. Тэгээд thank you everybody. Thank you Noba. Thank you. Анана маань тэгээд ингээд та нар бас тэ арч ааш танана яг ийм амар гоё ингээд хамт юм хийхэд юу аахгүй энержитик юм аа. Тэгэхээр бас гэтээ ерөөхдөө мерсер бас комментэнд донд харагдчихжээ штэ нэг чамаг ингээд хараал амар тэ. Гэтэл нэг хүмүүс надад амар гоё гоё коммент бичсэн байсан бүх бичсэн хүмүүстээ баярлалаа. А өөлдөх гэдэг юм чи яа өөлдөх. Тэгээд бүтээр одоо нийт 13 эпизод хийсэн байна. Бүтээр нийт 13 эпизод хийсэн. Тэгээд энэ маань бол 14 дахь нь болчих шиг байна тэ. Тэгээд хамгийн сүүлийн орсон байгаа маань болохоор Нью-Йоркоос эсвэл тэгээд бид нөгөө ярьснаар ингээд та нар бараг хамтдаа л явцсан шүү дээ. Тэгээд хамт явж чадсан уу? Чадсан бол баяр үргэ баярлаа. Баяр үргэ баярлаа. Би чадсан тийм ээ. Тэгээд хамгийн сүүлийнхээ бид нар ярьж байгаад юу яхаар бас ингээд өстэй өргөн та бүхэндээ Анунагаа бас салхас энэ хилгэж өгөхгүй бол би дараа нь энэ хүмүүст алуулах байхгүй. Анунаа яхаад гээд тэгээд Нобагийнхаа Season 2-д баяр хүргэе, амжилт хүсье, та нараас хамт байгаарай. Цааш цаашд зөндөө зөндөө гой гой юмнууд хүлээж байгаа шүү. Тийм, тэгээд хүмүүс айгүй гайхаж байгаа. Анунаа яг одоо энэний дараа яг өөрөө юу хийх вэ? Тэрийг Анунаа ч яг үнэндээ сайн таашгүй байна. Тэгээд бүгд нэг хамт харъя. Тийм, асуулт энэ дэндээ үлдээ. Тийм. Үчлээс хараа, ийм гой газраас мэдчилжин хоёр нь далай тэнгэр surprise-ээр дөрөв хүмүүс гинт унж байгаа тий. Гэтэ гадаа амир одоо яг Калифорнигийн яг нэг нэг. Яг тэр нэг Калигийн өнгө байгаас тий. Баярлалаа. Чи ингээм хамт тал. Юунд баяртай гэж хэлж байгаа юм да? Хойлоо. Бүх момохоо юм 2020 онд үлдэг. Үлдээрэ та нар. 21 оныхын нэг нааш нааш. Тэгээд анана тэр байсан. Одоо ингээд хойлоо сая 13 эпизодын өмнө тий.
бараг хагас жил юм штэ. 6 months ago тийм гооч ч одоо. Тэг ингээ өнгөрсөн. Тэгээд хөөхөн тэр хүн тэндээ хойлоос ингээд ингээд family-тэй явуулсан. Хойло өөрөө юм аяраад хийгээл ингээд тэг гооч чамд ямар хөөс сэтгэлтэй санх эхэлжсэнийг одоо энэ өндөрлөг дээрээ санх эхэлснэ харуул. Би болохоор Нобада ягаад амар баяртай байгаа вэ гэхээр намайг ингээд амар гоё шинэ хүмүүстэй танилцуулж, шинэ хүмүүстэй холбогдуулж өгсөнд нь бас амар баярлалаа гэж хэлэлмээр санагдсан. Тэгээд ер нь би өөрөө бол угаасаа тэгж видео YouTube хийгээгүй хийж байгаагүй учраас яг ингээд анх удаа ийм платформон дээр ороод тэгэл танихгүй хүмүүс намайг хараалт ч юм уу ингээд сонинчтэй тэр ч юм бас тэ. Өөр experience тэ. Тийм ер нь бол жоохон сонин гоё. Тэгээд гой сүнстэй. Тэгээ хоёулынх нь гол нь өнгөрүүлсэн тэл хамт байсан цаг хугацаа ингээд угаасаа нөгөө нэг амар тийм хөвгчлөлтэй л байсан да ялцчихгүй тий. And then дээрэс нь амар тийм бүх юм ингээд зам зүгээр шулуун гэдэг шиг л байсан болохоор цанаас угаасаа бох байх хэрэгтэй байсан бах гэж бодож байна. Тэгээд тэг айгүй гоё бас дундуур нь тий битээр ингээд vlog happy hour vlog эхлүүлсэн ч гэсэн дундуур нь New York явж муувал тэнцээс ингээд like амьдралын бас нэг юм амар гоё memory гоё хийчихэд ирсэн. Энэ нэгнийхээ би бас ингээд их зэнийг үйлдэл чсэнтэй Америкийг ингээд хүндлэн яваад баруунаас зүүн хүртэл явъя гэдэг бодол бас Anuna-daas тийм бодол тэгсэн мөртлөө би тээр бас vlog хийж эхэлсэн тэгснэ. Оо why not тэгээ явъя л та гэж. Танаар таалагдсан гэж байна. Гинт явсан. Тэг гинт яваад амжилттай ирсэн. Noba ганцаараа яг хамгийн сүүлийн episode дээр бүр ингээд Нью-Йоркээс үлдээ метронд суугаад хэлээр гоёрч байгааг та нар харсан. Намуна наа зүүн хүртэл хайсан ш. Намуна л одоо хүртэл намуна хэмээр. Одоо ч намуна хэмээр. Вай Noba. Оо но. Anuna Noba. Шот хайсан ш та нар. За тэгээд Happy Hour Season 1 цогсон. Вау. Тэ Anuna. Оо. Anytime welcome. Чингээс хой jumpy jarj red тийм. Spontaneous дээр Johannes зүсрэ гараад ирж байна шүү дээ. Магадгүй шүү дээ. Yep. Тэгвэл тэгэхээр тэг яг энийгээр бас хэлэхэд тийм. Anuna битэрч таамаг байгаа. Anuna-гаа бас Anuna маань. Anuna тат ер нь маш ихээр одоо баярласна хэлье. Тэгээ бас үзэгчдийнхээ өмнөөс маш их баярлаж байгаа шүү. Тэгээ Noba-та баярлаж байгаа. Үзэгчдийн өмнөөс Noba-таас амар баярлаж байгаа. Чи хүүхдүүдэд амар гоё хичээнгүүгээр өдөр бүр хичээж тууштай хичээж тэ өөрийн гэсэн одоо тэр би болгсон гоё гэр бүлдээ амар гоё одоо ийм зөв бодлоготой юм хөрөхийг маш их хичээж сэтгэл шингээж үргэлжийн мөнхийн хөдөлмөрлөж явдаг мундаг найз залуу шүү. Ноба минь ярингээсээ танаар тэдэл бүгдийг бас харж байгаа ах гэж найдаж гэн. Тэгээд one man show юу гэж one man show яа хамгийн мооро игээл ингээл юм аа тэгээд яг битэрийн бол happy hour зүгээр бас те зүгээр та бүхэн бас бидний амьдарч байгаа газар та энэнгээр дамжуулаад те танилцж байгаа байхгүй тэгээд тэндээс бас ингээд лог зүйлүүдийг хараад ч юм уу битэрээр дамжуулаад цаашаа тэгтээ Noba бас шүү гой гой юм зөндөө үзүүлнэ. Тийм, season 2 маань бас энэгээр ихэд тийм happy hour season 2 эхэлж байгаа шүү. Тэгээд guys stay tuned. Тэгээд надад сайн уу гэж хэлмээр санагдвал сайн уу гэж хизээч хэлж болно шүү. Anuna-г надаас асуугаарай. Тэгээд Anuna-г чирээд ирье. Яа, тэгээд Anuna-даа сүлийн мөчөө үлдээ да. Thank you everybody. Баярлалаа бүгдэд. Монголд байгаа #та бүхэндээ миний сайхан эх хорон, миний Улаанбаатар минь. Чи нэрээ Монголдо хийж очих юм бэ? Төлөвлөж байгаа ойр. Би ойр ялангуяа бүр энэ жил 2021 он гарснаас хойш заяо зүгээр л байнгын. Одоо өмнө нь нэг жоохон ойл гэрээ санаад байнгээ ингээл ялж мэдэв үсэн шүү. Сүлд бүр ингээд арай дэндүү гэрээ санаад дэндүү Монголдо очиод амьдч маш ч юм шиг санагдал ингээд байгаа. Тэмс шидрөө гараад Нью-Йорк очихсан болоо л те. Улаанбаатартай л очивол. I don't know. Амьдрал юу н таашгүй штэ. Яг юу болохыг таашгүй байхгүй юу? Ялангуяа хэрвээ чи өөрөө ч гэсэндэ мэдэхгүй байвал тэгэл ямар ч зам нэлттэй өмнө чинь гараад ирнэ. Тэг ил амьдралын одоо тэр амьдрал тохиолдох тэр гинтийн зүйлүүд чинь бас нэг юм одоо амт шимтгийг үзүүлээ. Амт шимтгийг үзүүлээ. Happiness гэдэг юм те. За за. Аа. Энэ сайхан нартай ингээд хоёлоо happy hour жаргаа да. Зүг. Зүг гэснэ. Зүг хэлж гин. Тэ зөв мөртөө нэг энэ happy биш энэ тий. Уг түрүү ямар санаа ингээд сүлийн хамшлиг хийх гээл тий. Жохон жохон бэлдээд байжсэн чи амар юу гэнгээл.
нэг ингээд нэг сайд ч юм шиг. Яг л нөгөө Нью-Йоркт хамгийн сүүлийн одоо хоол идэл за за чи яваад би үлдлээ гэж хэлчихсэн шүү дээ. Тэрнтэй адилхан ингээд нэг British sweet. Гэтэ I'm sure бүх юм угаасаа ойон. Яа. Тэгээ хоёлоо ямийн off camera бид нэр тэгээд одоо ингээд хилээд байгаа hang out тийм шүү дээ. Камер дээр тэмэр. Камер дээр дагаад бүр юу үлдээг хоёлоо одоо салхаж байгаа гэдэг. Нью-Йоркт болохоор яг яаж ч би бас наашигаа ирээд Анууна тэнд үлдчихэж байгаа болохоор бас нэг амар сонирмэдэр. Яг энэ дээр гэсэн чи тийм их мэдрэмж олж байгаа хөөе. Гинт хоёул одоо ингээд. Тэр ээ хоёул унчихгүй тиймэр амар юм би. Гинт бодсон чи. Тэгээд яа. Одоо болохоор бас тийм салхаж байгаа юм шиг мэдрэмж төрсөн. Тэр ингээд сад чи надад амар гоё итгээд хамгийн анхныхаа Happy Hour vlog-ийнхаа ингээд IG-анд намайг хамруулад, оруулад те ингээд санал нийлээд хий гэсэн тийм сандыг тавиад Thank you. Баярлалаа. Хамт баярлалаа. Тэрнгүүд хоёул амар гой гой юм зөндөө хийсэн. Тэгээд эн чи хамгийн гой юм ингээ амар гой дурсан жолоо үлдчихэж байгаа. Хоёул амар гэдэг үгийг амар хэрэглэж байна. Одоо яана амар юм бэ? Ой. Тэгээд эн чи амар үгийг амар хэрэглээд ах юм бол амар гой дурсан жолоо үлдчихэж байгаа. Well, тэгээд яа. Тэгээд цаашдаа чсэн идэвхтэй happy hour vlog өргөжлүүлэн үзээрэй. Season 2 маань удахгүй засагдаж эхлэх болно. 7 хоног бүр podcast нөгөө 7 хоногт нь happy hour vlog та бүхэн мэдчихэж дээ манайхаа уса was up hi guys тэгээд ийм сайхан energy right нэлийн 70-аас мэдчилчихээ тэнгэр чирнийлийн яга өнгөтэй байна яг одоо чирнийлийн яга анана хэтэр бас ингэж мэддэхгүйгээр match хийсэн байх данаа ингэний хослогчих юм агай хэцүү сам хав те яаж иж байгаа л хослоод байгаа хөөе наач тест амар гоё харагдаж байна hi яг та. Ахныхаа эпизод нэг хийж явах байтал нэг нэг юм ажилла. А би юу нэг тийж чаддаг дандаа нэг ярианд та хордолцсон юм тест яг ингэ хэрэгсэн аа. Чи юу аав мундаг хийж чаддтэй. Тэгсэн чин доор нэг хүн тэгэж тестээ би тий хурдлуул. Зүгээрээ үзье. Тэ үзье үү чи. Хурдлаа суурдаг үзье. Монголчуудаа гоё шүү манайхаа. Өнөөдөр 12 сарын биш ээ. 2 сарын нэ. Арын. Найм. Долоон. Долоон. Арын долоон. Энэ. Маш харалтаа. Сэрэ. Оо, тэгсэн чинь тэр дээр сар байна. Тэш харалтаа. Аа. Тэр сар гэж тийм сар. Яа. Маш харалтаа. Би энэ моднод амар гой дуртай шүү дээ. Манай нэг төвд гоё юм. Манай Ноба асал ганган юм аа. Али. Хүнийн танаар юу гэж бодсон? Манай Ноба Нью-Йоркт очсон чинь шууд репролоо хуурцныг. Тэрээс юу гэсэн? Ий, юу гэдэг вэ? Нүб. Нүб. Манай Нобагийн репролын нүб байгаа. Нүб. Нүб. Анун. Анун. Өмсөд зүүн, кан. Сэтгэж бүтээн, кан. Бага байдал. Кан, кан, кан гэ. Манай андын дуу шт энэ брэндийн. Alright guys, тэгээд энэ шуутаа хамта. Халуун агаар тэ. Шуудын цуба. Бит хи талаараа. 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 Ий. Кидар. А тэгээд тайлныг гоё тасч. Тэ бай тээ. Өөрөө хэлэх үү? Өөрөө өөр тэгээд тий ингээд YouTube channel дээр тий ингээд бидээртэй байгаа channel-ийнхаа амиг дандаа ингээд байдаг. Тин comment болгоныг уншиж байгаа шүү. Тэг comment болгоно. Тэр доор нь хариулж чадахгүй байгаа бол sorry тий. Бид хоёрыг л хос олох гэсэн хүмүүс их байлээ тэр үгээр. Та хоёр хос олвол гоё шүү. Юу гэл найдвар их байлаа. Одоо найдвар маань энэ үрээд өндөрлөө. Клаб хаус дород нөө эргэтэй юм бидтэй найз байдаг уу гэдэг өрөөний жиг ярих юм шүү. Бас болж юм те нэрэ. Тэгэж яг тим бол байгаа шүү. Миний бодлоор бас тэгж боддоо ш нь эргэтэй юм бидтэй найзыг мэдээж нөө natural югаса хойлоо те. Нөө нэг би эргэтэй хүн ингээд тэр чамаг ингээр чи. А би эмхтэй хүн. Тий. Чи эмхтэй хүн. Тэгэхээр нэг тим юугаал одоо энэ чинь яг би нөө найз гэдэг хэрвээ найз гэдэг relationship авч үлдэх юм бол тэр нэг interestтэй тий одоо сонирхолч юм уу тэрийг ингээ close болгоо яг аа шууд анханасаа юу тий штэ хэн бол яг тэр чин тэр relationship чи айгүй сайн юм гэсэн тий
Яг хэрэгтэй мэгтэй найзын хөр ярих юм бол. Тийм шүү дээ. Тийм тэгэхээр одоо бид нар бол яг л тэр найзуудаар амар гоё аахгүй. Амар ч. Амар тайлбарцээд тээ. Бид хоёр нь өөрсдөө найзуудаараа. Найзуудаараа. Үзэгчдээ анханасаа хэлэхгүй бол бас тээ. Найзууд нь шүү. Андрэгэд. Тэгээд нөгөө нэг юу тийм анханасаа угаасаа нөгөө нэг тим харилцаатайсэн мэтлээ. Тим цонхоо онгоох угаасаа боломж нь. Яг зөв наач тээ. Тийм цонхоо ерөөсөө бид тээр мэдж байгаа энэ цонхоо онгоолж болохгүй шүү гэдэг. Тийм. Угаасаа Yeah. Тэгээд нээс гой сүлэг байл. Сүлийн сүлжиш шин. Чиний минь амдрал шиг богино хам басан. Хэвгэн хогтой. Сүлжиш шин. Чимегүй юу дүүлээ? Саран шиг тотхон басан. Сүлжиш шин. Эргэж шуулцхат болзоо. Өглөө хүлээсэн. Эцсийн хучлалаа гэдгийг хийх нь ч мэдээгүй. Бам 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 бам. Ее. Дүү. Баяртай. Амжилт хүсье.